Krishwasultsu. Цаг банкуудыг нээлттэй болгож хуцааг олон нийтэд зарах ажиллагааг хуцааг нь хойшлуулж байгаа. А ихдээ бол бэлэн банкуд нь бол явчих юм байна гэж ойлгож байгаа. Асуулт байгаа. Ягаад энэ банкуудыг EQR-ийн танар хийлгэж бэлдүүлээгүй юм бэ? Олон улсын валютын сангийн одоо шаардлагаар хойшлуулж байгаа гэдэг тайлбар хэлж байгаа шүү дээ. Үндсэндээ бол а олон улсын валютын сангийнхны одоо хойшлуулах бол шалтгаан болоод байгаа тэр EQR-ыг та нар энэ хуулийн хугацаанд нь багтааж хувьцаа зарлахын тулд EQR-ыг өмнө хийлгүүлсэн байх ёстой ш та нар. Тэгэхээр Монгол банк ажлаа хийгээгүй байжгаад үндсэндээ энэ ажлыг бол хойшлуулж байна л гэж байлаа ойлгож байгаа. Тэгэхээр чин тэр банкны хувьцааг гаргаж олон нийтэд санал болгохын өмнө банк ямар байгааг хүмүүс бол мэдэхгүй байгаа. Тэгээ хулигтаад олчтуулаад муу банкуудын хувьцааг худалдаад авчих юм эрсдэл бол үүсэж байгаа шүү дээ. Тэм учраас EQR-ыг та нар бол урдчлаад хийлгэсэн байх ёстой байсан. Лагсрын бол ажлаа хийгээгүй. Тэгээд одоо их хурлыг орж ирж энэ хугацаа очлуулж өгөө гэдэг ийм л юм ярьж байгаа. Дэндүү хариуцлагагүй байгаа шүү. Нэг. Хоёрдугаарт нь би өөрөөс чинь нэг зүйл асуух гэж байгаа. Энэ дээрээ та нар тайлбар өгөөрэй. За хоёр дахь зүйл нь Хан банкны хувьцаа. Толботой асуулт байна. Би та нараас тэр Мета гэдэг компани худалдаа хөгжил хоёрын хооронд гэрээ байгуулагдсан уу? Гэрээ байгаа юу? Гэдгийг асууж өг гэж дөндөө асуусан. Та нар тайлбар өгөхгүй явсаар байгаад одоо тэр зөвшөөрлийг өгөгдсөн байна гэж ойлгосон. Тэгээ метагийн бичиг нь надад байна л да. Өөрөө ч хэрэглэсэн бичгнээ сая үцхэд. Мета бол гэрээний тухай юу ч яриаггүй юм л. Agreement, contract гэсэн хэллэгтэй юу ч яриаггүй. А харин худалдаа хөгжлийн банктай бид нар ямар нэгэн транзакшн буюу гүйлгээ одоо мөнгө шилжүүлсэн зүйл бол байхгүй гэдэг л зүйл бичсэн байна л. Та нар ирүүлсэн бичгэн дотор ч юм байна шүү дээ. Тэгээ ийм байгаад байхад гэрээг үгүйсгээгүй байж хад та нар яагаад зөвшөөрлийг өгчдөг юм? Үндсэндээ л агуулсан өөрөө одоо чи бас одоо Монгол банкны удирдлагаас энэ саналаараа чи ажилласаа татгалцсан дээрдээ 3.4 сая хүний амьдралыг чи там болгож байна шүү дээ. Бизнесүүд доллар олдохгүй, доллараар бизнес хийх боломжгүй ийм байдалд орулж байна. Тэгээ цаана хулгай хийгдэж байна. Монгол улсын хуулийг зөрчиж байна. Мөнгө угаах үйл ажиллагаанд оролцож байна. Ингэж болохгүй шүү дээ. Тэгэд эдийн засгийн байнгын ороноос гарсан ажлын хэсэг ажлаа хийх гээд мэдээлэл хүсээд байхад мэдээллийг өгөхгүй байлгаж байгаад шууд сайж өчөөрлөө нөгцсөн. Энэ чинь хулгай шүү. Хууль зэрэг үйл ажиллагаа шүү л агсрээ. Их хурлын эдийн засгийн байнгын ороо за түүнээс гараад ажиллаж байгаа ажлын хэсгийг бол өөрөө төв майл гэжсэн салаавчлал үзүүлж яана л да. Яас их хэрэг мэдлэлтэй байна. Яас их бертэй байна чи нэрээ. Болж гэнэ гэж бодож байна чи. За хариулъя. Хэн хариулах вэ? За 3 номер. За та бүхний өглөөний ямар амгалан гэрч мэдчилээ. За хөрлөө төр гүшүүний асуултанд хариулъя. За 2021 оны 1 сарын 29-нд банкны тухай хувьд нэмэлт өөрчлөлт ороод за системийн нөлөө бүхий 5 банкийг нээлттэй хувьцаат компани болгохоор ийм хуулийн зохицуулалт үйлчилж эхэлсэн. За тэрнээс хойш бол энэ системийн банкуд маань одоо нээлттэй хувьцаат компани болгох өөрийнхөө бизнес төлөвлөгөө за үндсээсээ олон нийтэд арилж алах проспектус энэ бүхэл одоо бичиг баримтуудаа Монгол банк болон санхүүгийн зохицуулах хооронд ингээд өгөөд зөвшөөрлө аваад явж байгаа. За тэгээд ингээд 2000
21 оны 12 сарын 31-ний буюу хамтаа хамгийн сүүлийн санхүүгийн тайлан болтод ингээд сая 4 сард бэлэн болж байгаа. Санхүүгийн тайлан одоо аудитаа хийгдээд за аудитын мэдээж одоо дэлхийд нэр хүнд өхий 4 том ийм компаниуд л хийгээд л ингээд дууссан. За ингээд тайлан одоо ингээд 4 сард бэлэн болоод за ингээд IPO-го хийх болоод одоо дараагийнхаа одоо зөвшөөрлийг авахар за санхүүгийн зохицуулах хороноос мэдээлж байгаагаар бол 2 банк бол зөвшөөрөл авах хүсэлт өгсөн байгаа. Голомт банк, Хаан банк. За үлдсэн 3 банк нь бол одоо ингээд зөвшөөрөл авах хүсэлт өгөх баг. За ингээд энэ яг л хуулийнхаа дагуулын процессор явж байгаа. Тэгэхээр угаасаа ингээд явахлаар 6 сарын 30 гэдэг хугацаа бол өөрөө энд амжихгүй байгаа хугацаа байна л гэж гарч ирж байгаа. За яагаад амжихгүй байна гэхээр одоо яг зүгээр жирийн юмтай зүгээр худалдаа гэдэг дэлгүүртээ зүүрлэх юм бол дэлгүүрийн хаалга бол нэгтцэн. За дотор нөгөө бараанууд бол ингээд гарч ирж байна. За тэгэхдээ одоо дэлгүүр хэрвээ 9 цагт хаадаг гэвэл одоо 9 цагт бол энэ бүх бараа зарагдад дуусч амжихгүй юм байна. Тийм учраас бол энэ хаах хугацаагийн сунгаж өгөөч л гэдгээрэл ингээд энэ 6 сарын 31-ийг хойшлуулж өгөөрэл гэж байгаа. Тэгэхээр бол одоо бүх процесс явж байгаа. За хөрлөлтөр гишүүний бас асууж байгаа тэр активийн чанарын үлгөө эквартай холбоотой асуудал байгаа. За эквариг бол одоо хийх нь зүйтэй гэдгийг яг олон улсын валютын сан зөвлөж байгаа. За бидний хувьд ч гэсэн энэ бэлтгэл ажлыг хангаа явьж байгаа. За эквариг бол мэдээж бас Монгол банк өөрөө хийхгүй бас нэг хөндлөнгийн байгууллагаар хийн. Хөндлөнгийн байгууллагуудын хувьд бол одоо нээлттэй тендер шалгаруулах ажиллагаа бол ингээ явагдсан. Эхлээд бол 2 сар гэхэд бол бидний эхний одоо тендерө хийгээд 5 компанид урилга явуулснаас нэг л компаниас нь бол хийж болох юма гэсэн одоо зөвшөөрж байна. Эний чинь хийж болно гэсэн одоо санал ирсэн. За тэрнийхэн дагав бол биднес одоо хийгээд одоо олон улсын валютын сантай ч гэсэн бас зөвлөлдсөн. Ямар хэмжээнд хийх үү, ямар аргачлалаар хийх үү. За өмнө нь 2018 онд бол одоо Европын төв банкны аргачлалаар хийжсэн бол энэ удаа бол одоо тийм аргачлалаар хийх үү, эсвэл өөр аргачлалаар хийх үү гэдэг ингээд явж байгаа. За санхүүгийн тайланг бол мэдээж бол 12 сарын 31-ний гарсан санхүүгийн тайланг олон улсын нэгдсэн бод бүртгэлийн аргачлалын дагуу хийж байгаа. Мэдээж тэр аргачлалаар бол яг адилхан юм хийх нь бол мэдээж илүү учраас за ерөнхийдөө Базлын хорооны буюу Монгол банкны хяналтын аргачлалаар хийе гэдгээр ингээд явж байгаа. Тэгэхээр яг тэр нэг сараас одоо ингээд 4 сар хүртэл энэ хооронд санхүүгийн тайлан хийж байгаа аудит орж байгаа учраас эквариг яг зэрэгцүүлээд хийх нь бол түүхтэй байсан. Яг зэрэг ингээд цуг 2 аудит зэрэг явж байгаа учраас тэгэхээр за энэ юуных нь тайлан дууссан дараа хийж болох юм а гэдгээрээ за яг хийлээ гэхэд яг төгсгөл хэсэг дээр нь дүгнэлт бичиж явах хугацаанд нь хийж болох юм а гэдгээрээ ингээд яваад явж байгаа хооронд бол мэдээж олон олон юмнууд бол давхцсан. За нэгдүгээр Украины дайнтай холбоотой асуудлууд байсан. Эдийн засгийн байдал маань өөрөө ямар шоу байх вэ? За хоёрдугаар хөгжлийн банктай холбоотой асуудлууд бас зэрэг гарч ирсэн. Гэх мэтлэн ингээд энэ юм явагцсаар байгаа. Сая олон улсын валютын сангийн одоо баг ирж ажилласан. За энэ баг ирж ажиллахад бидний зүгээс бас уулзаад за активийнхаа чанарын үнэлгээг бол хийгээд явъя. За хийж явах явцдаа одоо IPO нь бол зэрэг явж болно. За эквари хийсний дараач банк хувьцаагаа IPO хийж болно. Зэрэгцээд шийдж болно. Өмнө нь хилэгчээж байж болно. Дараа нь хилэгж болох юма гэдэг аль ч минутанд дуусчлаа. Та тодорхойлох уу? Хариултаа тэгээд юу гэдэг үйл тээ. Минутаа харж байгаа тэгээд юу болж байна? Надад 4 минут өгсөн шүү дээ би одоо. За 1 минут гүйцэхэд хариулъя. Тэгэхээр бол ингээд эквайринг процесс ингээд явагдаад дууснаа. Зэрэг явж болно, ард нь явж болно. За хоёр дахь асуултын үед бол улсын хурлаас гарсан ажлын хэсэг байгаа. Өлөөтер гишүүнээр ахлсан юм ажлын хэсэг. За Монгол банкны зүгээс бол одоо хүсэж байгаа бүх л мэдээллийг бол 3 удаа юм баримт гаргаж өгсөн. Эхний баримт дараа нь тэгээд сүүлд тодруулга хийсэн. За тэгээд мэдээж тэр метатай холбоотой зүйлийг бол бид хэд эхлээд бол асуусан байсан. За имейлэр хариулсан байсан. Тэр бол одоо манад бол ямар нэг гэрээ хэлцэлт орсон юм байхгүй гэсэн хариулсан. Дараа нь ажлын хэсгээс ирсэн саналын дагуу бас одоо яг үнэхээр та нар энэ Монголын талтай буюу Монгол хүнтэй за Монголын банктай ямар нэг арилжаа хэлцэл байгаа бол тэрийгэ гаргаж тавиараа. Тэгэхгүй бол бид хуулийн дагуу одоо энэ дээр чинь арга хэмжээ авна шүү гэдгээрээ бас бичгээ явуулсан. Тэндээс бол Монголын талтай буюу одоо хөдөлтөө хөгжлийн банкт ямар нэг гэрээ хэлцэл транзакшн одоо төлбөр тооцоо юм байна. Өлбатар гүшүүн тодруулъя.
За лагс руу чи хамаагүй ингэж хутлаа ярьж болохгүй. Эхний удаа чи бичиг өргөлтөд өвслөнөөс харьвэрлсэн. Би мета худалдаа үйлчлэрийн хоорондын толгой гэрээний тухай асуусан. Метагаас хариу ихтэй гэрээний тухай хариу тайлбар ирүүлээгүй. Транзакшн гэж. Өөрөөр хэлбэл худалдан худалдаа авах толботой гүйлгээ хийгдсэн тухай асуудал. Гүйлгээ хийгдээгүй гэдэг хариулт ирсэн. Гэрээний тухай ямар ч хариулт ирээгүй. Өөрөөр хэлбэл би мета худалдаа үйлчлэрийн хооронд тэр байгаа гэрээ байгаа л гэж үзэж байна. Энийг тодруул гэж яхад өөрөө тодруулахгүйгээр илэрхий нэг тал чи үйлчлээд байна л да. Ажлын хэсгээс би бичиг үгүйсэн. Энийг тодруулж яаж та нар хариугаа өгөн шүү гэхэд хариугийн өвлгүүгээр тодруулах хийлгүүгээр чи шууд цаашаа хөрвүүлээд юм аа явуулсан байж. Ингэж болохгүй л дээ. Тэгэхээр өнөөдрийн хэлж байгаа асуудлыг энэ лагусрынг ажлыг нь авчиж цаашаа явуулсан дээр. За. Таасрын гүшө салтсав.